Тогоо салхируулж байгаа юм шиг. Corporate ч биш л дээ. Би гэртээ өнжиж байгаа өдрүүд дээр ингээд нөгөө foundation туршихгүй юу. Тэгээд нэг 12 цагийн дараа ингээ үзэхэд энэ хараа. Яг энэ дээр хуурайшаад байгаа энэ хэсгүүд дээр аймар dry patch тийм хуурайшаад энэ хамрын хажуугаар юм. Энэ миний аврах юм ерөөсөө юу ч түрхээгүй байхад тэгээ нүүрстэй аймар tight байна. Тослог арьстай хүмүүст таалагдах байх тий. Let's do bubble bath. Өнөөдөр өөрөө өөрийгөө салхилуулаад нүүж ирсэн газрынхаа эргэн тойрондоо танилцаад хуучны нөгөө таван давхар байшингуудын гол молоор явж үзэж байна. Энэ хавь чинь ямар гоё юм бэ? Энэ хүн амьдардаг гэмээр. Амар их машинтай л болцсон л байна л та гэхдээ. Дүүдээ хэлчихсэн. Би энийг нохойгоо салхируулж байгаа юм шиг. Өөрөө өөрийгөө салхилуулаад энэ хавиар аа энд ийм юм байд юм бэ штт гэж олж мэдээд явж байна. Өөрийгөө салхилуулж байгаа. Хот дотроо ч болтугай. That was fail. Битүү зам руу яваад орчлоо. Үүр лүүгээ орох нь уу чи? Хэдэн жил болсон солих цаг нь болцсон юм уу дөө. Зүгээр өөрийнхөө док руу ч авираа гарч чадахгүй жижигхэн нэг юм дээр л cliff эн дээр байна, унлаа, үхлээ хатлаа гэдэг. Тэр гэрийн юм автомат цэвэрлэгч гоё нь юу вэ? Зөвлөөрэй. Сая хэд хоног нэлээн завгүй байж байгаад юуны чинь vlog бичих мичихтэй мантай байж лээ. Дөнгөж сая нэг гэрээсээ онлайн call д орчоод тэгээд түр амс хийж гин. Буцаагаад яг нэг corporate ч биш л дээ. Тэгэхдээ яг ийм цагийн хуваарьт ороод зөвхөн өөрөө өөртөө бас ажиллах биш. Арай нэг өөр remote байдлаар гадны компани компанид байгууллагад ажиллах бас айгуу сонирхолтой байна. Таван өөр цагийн бүс. За намайг болоо дахиад өөр нэг координаторыг нэмэх юм бол нийт 7 цагийн бүс дамнаж ажиллана гэхээр зүгээр яг дангаараа ажиллах биш, иймэрхүү call зохион байгуулах, хоорондоо ярилцах, иймэрхүү engagement үүд төлөвлөхөд бол цагийн бүсийн зохион байгуулалттай аймар хэрэгцээтэй болж байна. Календарын менежмент гэх юм уу? Яг нэг платформ дээр байх уу, өөр өөр юун дээр байх уу гэх тэрийг удирдаж авах зөв шаардлагатай болоод байгаа юм. Дахиад encryption энэ тэрийгээ үзэхээр өөрөө ашиглаж байгаа төхөөрөмжийн одоо оригинал юу гэх юм бэ? Сүүлдээ Taobao-гоос тавилга захиалдаг хүн болсон бай. Хогийн самаа хүртэл захиснаа. Энэ дотор бол миний гутлын rack байх хэвээр. Тэгээ мангар том хэмжээтэй орны хажуугийн night stand. Taobao-ддаг хүн болчихсон. За дараа 7 хоногт уулзъя. Хөөх.